Сошиал хамтад амжилтсан скватертаа баярлалаа. Мэдээ үргэлжилж байна. Монгол Улсын ерөнхийлөгч цагаан хэлбэрт орч улсын хурлын дарга Мег Гомбын холноор өнөөдөр уулзаж, шинэ ерөнхийлөгч Тангараг Урал Ёслолыг 7-р сарын 10-нд зохион байгуулах талаар саналдлаа солилдсан байна. Энэ тухай өнөөдөр төрийн тэргүүн өөрийн албан ёсны хуудсанд мэдээлэл тавьжээ. Тэрээр шинээр сонгогдсон ерөнхийлөгч Тангараг Урвах талаар улсын хурлын даргатай ярилцлаа. 7 сарын 10 буюу нөгөөдөр ёслолын бэлтгэлийг шуурхан ангах гэж үтсэн байна. Сонгуулийн ерхий хорооны эцсийн дунгаарч сонгуулийн тайланг улсын хурлд өргөн барьсны дараа улсын хурлын дарга ээлжилж чуулганыг зарлах учиртай. Ингэснээр Монгол Улсын ерхийлэгчийн Тангараг Урвах ёслолын үйл ажиллагааг зохион байгуулах ажлын хэсгийг байгуулна. Энэ арга хэмжээг үндэсний их баймаад нөмөр шуурхай зохион байгуулахын зүйтэй гэж улсын хурлын дарга энэ холбоо үзэж байгаагаа илэрхийлээд байна. Харин 7-р сарын 6-ны өдрийн улсын хурлын чуулганы хуралдаанаар Монгол Улсын ерхийлэгч төрийн ордын их тайлан Тангараг Урвах тогтоолыг баталсан юм аа.